Улсын хурлын дарга иргэн гишүүдээ, ерөнхий сайдаа, хүндэт зочдоо, монголчуудаа, нийт ард иргэдээ. Улсын хурлын сонгуулийн мөчлөг яг талдаа орж, та бүхний иргэд сонгогчдод амласан амлалт мөрийн хөтөлбөртөө тусгасан ажлуудын таланч болтугай биелсэн байх учиртай цаг үед улсын хурлын намрын ээлжид чуулган маань эхэлж байна. Улсын хурлын танхим бол хоосон ярьж, цэц булаалдах бос бодит ажил өрнөж, шийдлүүд гаргадаг, тэр нь нийт улс орны ажил амьдралд нөлөөгөө үзүүлдэг ийм эндэр байх учиртай. Харамсалтай нь энэ танхимд хэлсэн үг, эндээс гарсан шийдвэрүүд амьдрал дээр хэрэгждэггүй, төрийн байгууллагуудын үйл ажиллагаанд хариуцлагагүй, итгэв санаачлаггүй байдал ноёлсноос ард иргэдийн итгэл алдарсан байдалтайгаар бид 28 жил явж иржээ. Маш их шүүмжлэл, асар олон санал санаачлаг гарч байгаа ч хэрэгждэггүй буюу хэрэгжих үндэсгүй байгаа төрийн албаны болон хуулийн байгууллагын завхрал, албан тушаалтны хэрэг илэрсэн ч хуулийн хариуцлаас мултарч байгаа баялагтай ор мөртлөө баялагын эзэд нь ядуу байгаа зэргийн шалтгаан уг үндэс нь явж явж нэг зүйл дээр тулж иржээ. Монгол улс маань системийн хямралд нэрвэгдсэн тодорхой болжээ. 1992 оноос хойш бүрэлдсэн улс төр засаглалын тогтолцоо маань Монголын нийгмийн асуудлуудыг шийдэх, зохицуулах чадвараа үндсэндээ бүрмөсөн алджээ. Хүмүүстэй биш, намдаа биш, тогтолцоонд бүх асуудал байна. Ямар ч сайн хүн нам байлагээд хариуцлагагүй, уялдаагүй, эзэнгүй тогтолцооны золиос болж асуудлууд хоригдлагцаар нийгэм бохимцоор байх тийм нөхцөл бат тогтжээ. Үүнийг ногтлох гэхдээ олон тоо баримт дурдж болох ч илүүцгийч үзлээ. Ганцхан жишээ дурдхад 2 жилийн өмнөөс илчлэгдэж, яригдж эхэлсэн 60 тэрбумын гих дотоодтой хэргийг эцэслэх талаар улсын хурлын чуулганыг завсарлуулахгүйгээр хилцэх хэрэгтэй гэсэн сандыг би гаргаж ирсэн. Дараа нь ээлж тус чуулганаар хилцэх нөхцөл байдал үүснийг сануулж, ээлж тус чуулганыг зарлан уралдуулах сандыг бас өргүүлсэн. Улсын хурлын гишүүдийн 3-1-ээс дээшх нь бас шаардсан. Ерөнхийлөгчийн санал гаргасан зэрэг ээлж тус чуулганыг зарлан уралдуулах хуульд заасан 2 үндэслэл нэгэн зэрэг бий болсон тохиолдолд улсын хурлын дарга үндсэн хууль болон холбогдох бусад хуулиар хүлээсэн үүргээ чанд цахин биелүүлэх ёстой юм а. Гэтэл үүргээ биелүүлсэнгүй. Хууль тогтоох дээд байгууллага нь баталсан хуулиа үл тоомсорлох болсон эргэцүүлэн хямралын нэгэн тод бодит жишээ юм а. Бид нийтээрээ засаглалын тогтолцооны мухардал хямралыг гитлэн давах шийдлийг олж нийгмээрээ зорилгоо шинээр тодорхойлохгүй юм бол цаашдаа ямар ч асуудлыг бид шийдэж чадахгүй болжээ. Манай одоогийн тогтолцооны чадвар боломж нэгэнт бүрмөсөн шавагджээ. Би ерөнхийлөгч болсноос хойш маш олон улс төрч, улс төр судлалын эрдэмтдтэй уулзаж энэ асуудлыг нугцтай авч үзсний дүнд тогтолцооны хямралыг гитлэх санал шийдлүүдийг эрхэм гишүүд та бүхэн болон Монголын сонгогчид нийт ард өмнө төлөөлөхаар шийдлээ. Тогтолцоогоо бид өөрчлөхгүйгээр юу ч өөрчлөгдөхгүй юм байна. Зүрл байс, бидний хамтран босгосон өрх гэрийн маань суур, тулгуур, баганд алдаа гарч, нурах эрсдэл үүсчээд байхад бид нурааж, шинээр суур зутах, бат бөх тулгуур хийхээ оронд ганц нэг нэмэлт бэхэлгээ хийх, эрсдэл арилсан мэт сэтгэл төрүүлэх гэж өнгөцхөн засвар, будаг дөрөхтүүдийн байдлаар өнөөг хүртэл аргалж ирлээ. Одоо аргалж, хуурч, хүчрэхгүй хэмжээнд хямрал маань тулж иржээ. Өрх гэр маань аль хэдийн хазааж эхэлсэн байна. Хардан яаран дүгнэхийн оронд та бүгдийг хүлээцтэй хамтарч асуудлыг эрүүл ухаанаар шүүн хилцээсэ хэмээн өсөж байна. Асуудлын гол нь нийгэмд хөрөмтлөгдсөн асуудлуудыг шийдвэрлэх чадвартай, нийгмийг удирдах, зохицуулах үүргээ хангалттай биелүүлдэг тэр хэрээр нь ард түмэн ажилтай, орлоготой, эрүүл боловсралтай, амьдралдаа сэтгэл хангалуун, жаргалтай байх, төрийг зохион байгуулах, эмхлэх, ажилуулах доктортой, тогтолцоотой болоход оршиж байгаа юм а. Монголын төр хариуцлагын хямралд бүрэн өртсөн байна. Дэлхийн банк бусад байгууллагуудын тодорхойлолтоор хариуцлага гэдэг нь шийдвэр гаргахтаас асуудалд хариу өгөх, шийдвэр гаргах чадвар юм а. Иргэдээс энэ болохгүй байх гээд гомдол гаргахад төрийн зүгээс хариу өгөх, шийдэл олох чадварыг хариуцлага гэдэг. Гэтэл хариуцлагатай байж нийгмийн тогтолцоог авч өстөө парламент, засгийн газар зэрэг институц нь өөрсдөө хариуцлагын хямралд орчход байгаа нь одоо нэгэн тодорхой болжээ. Эдийн засаг сайнгүй, ядуурл, орлогын тгшгүйс байдал
газар авсан засаглал муу байгаагийн илэрхий тод шинж тэмдэг юм а. 2018 оны 9 дугаар сарын 26-наас 29-ний өдрүүд хийгдсэн улс төрийн одоо барометрын судалгаагаар 10 онооны үнэлгээнээс иргэдийн улсын хуралд итгэл хилтгэл 3.3%, засгийн газарт итгэл үзүүлэх итгэл 4.5% гэсэн ийм судалгаа гарсан байна. Ард өмнө төр засагтай итгэл хилтгэл үндсэндээ алга болжээ. Төрийн институцууд дундаж болон дунджаас доогуур үнэлгээтэй байна гэдэг нь итгэлцлийн хямрал эрсдэлт нөхцөлд байгааг зааж байгаа тод үзүүлэлт юм а. Нийгмийн бүх давхар, улс төрийн бүлэглэл, судлаачдын хүрсэн ойлголт, нэгдсэн цэг нь засаглалын тогтолцоогоо Монгол улсын хөгжлийн шаардлага, нийгмийн хэрэгцээнд зохицуулан хийх эрс шинжил болоод байна. Үүнийг бид үндсэн хуулиараа л хийж чадна. Улсын хурлын тамгын газрын судалгаа шинжилгээний хэлцээс 2015 онд эрхлэн гаргасан Монгол улстай ижил төстэй зарим орны засаглалын болон эрх зүйн тогтолцоо сонгуулийн хэлбэрийн талаарх мэдээлэл тохимолд дурдсанаар үзэхэд 1992 оны үндсэн хуулиараа монголчуудад түгээмэл бус засаглалын тогтолцоо буюу дэлхийн 196 орноос Болгар, Финланд, Серб, Монтенегро зэрэг дөрвөн оронд байдаг хагас парламент хагас ерөнхийлөгчийн холимогдлол засаглалыг авсан хөгжлийн мухарлал дүрэснийг одоо харж бид мэдж ойлгож байна. Арчилсан шинэ үндсэн хууль нийгмийн шин тогтолцооноос нөгөө шин тогтолцоо руу хийх шилжилтийг зохицуулахад чухал механизм болж өгч байсан. Одоо хөгжлийн шаардлага нийгмийн хэрэгцээнд зохицуулан шинчлэх ёстой болжээ. Шинэ үндсэн хууль түүнийг батлахстад баярлалаа гэж хэлээд дараагийн шатны үндсэн хуулиа хэлцэх цаг ирлээ гэж ойлгож байна. Эрхэм гүшүүдээ, та бид хамтран тогтолцоогоо бүхэлд нь хамарсан реформ эрс шинжилэл хийхгүй юм бол сонгуулиар амлсан амлалт чинь хэзээж биелэхгүй, эдийн засагт ямар ч нааштай өөрчлөлт гарахгүй, Монголын төр үхэнц хариуцлагагүй нүсүр үрлэгэн төрийн албан намын авсрах алба хэвээр үлдэх болно. Нэг яаралтай реформ хийхгүй юм бол байгалийн баялаг хэд цөөнх хяналтаа тогтоосоор баялгаас олох орлого ард түмэнд хүртээлгүйгээр гадагш урсаар л байх болно. Тийм учраас би улс орныхоо ирээдүйн төлөө хөгжил цэцгэлтэд хүрсэн хүчрэх Монгол улсыг бий болгохын төлөө улс төрийн намууд, эрдэмтэд, судлаачид, иргэд, сонгогчтойгоо хамтран бүх нийтээрээ эрүүл ухаанаараа шүүн хэлцэх замаар тогтолцооны реформыг хийх хэмээн уриалж байна. Юуны өмнө нийгмийн өнөөгийн болон ирээдүйн зорилт хэрэгцээг бүрэн тусгасан үндсэн хуулийг бүх ард түмний идэвхтэй хилцүүлэг оролцоотойгоор батлан гаргая. Та бидний шийдвэрлэх ёстой хамгийн чухал асуудал бол өнөөдөр энэ болоод байна. Шинэ үндсэн хууль маань Монголын улс төр, эдийн засаг, баялагын хуваарлалтад эрх мэдлээ бат тогтоосон хэд цөөнхийн бүлэглэлийн монопол эрх мэдлийг задалж засаглал эрх мэдлийн хуваарлалтыг оновчтой нийгмийн шаардлага хүлээлтэд нийцсэн арчилсан ил тод тэнцвэртэй харилцсан хяналтаа шударга тогтолцоо болгон өөрчлөх ёстой. Байгалийн болон нийгмийн баялагын ашиглалт хуваарлалтыг ил тод шударга болгон бүх нийтийн хяналтанд оруулах хариуцлагатай давхар уух тогтолцоог бас бүрдүүлэх ёстой. Үндэсний эрх ашгийг бүхнээс дээгүүр тавьж үндэсний ашиг сонирхолд харш олон улсын гэрээ хэлцээр хийх явдлыг игних даслан зогсоож хариуцлага хүлээлэх заалтуудыг оруулж өгөх ёстой. Шүүх хууль хүчний байгууллагыг өөрчлөн зохион байгуулж эрх мэдэлтэнд бус иргэдтэй үйлчлэлдэг хуулиа чандлан биелүүлдэг хариуцлага тодорхой шүүх эрх мэдлийг зохистойгоор эдэлдэг болгон өөрчлөх ёстой. Улс төрийн намуудын тухай хуулийг шинжлэн гаргаж эдийн засаг, нийгмийн амьдрал дахь төр ба намын оролцоо, ажлын заагийг тодорхой болгон улс төржилт, улс төрийн намын бодлогоос төрийг ангид байлгах нөхцөлийг бас бүрдүүлэх ёстой. Монголын нийгмийн жинхэнэ эзэд нь ард түмэн байх, эрүүл аюулгүй амьдрах, сурч боловсрох, ажилттай орлоготой байх нөхцөлийг нь төр ханган биелүүлэх үүргийг хоосон тунхаглах бус бодитоор хэрэгжүүлэх арга замыг тодорхой заасан хариуцлагын механизмыг тусгасан байх ёстой. Аливаа шинжилэл реформ нь төр засаг иргэдийн харилцан ойлголцлолд дэмжлэгтэйгээр явагдвал илүү амьд, илүү бодит шаардлагад нийцчсэн болдог байжээ. Манайхтай төстэй системийн хямралд өртөж мухардамл байдалд ороод байсан гүрж улсад 2004-2012 онуудад реформыг төр засаг ард түмэн ойлголцсон эрчтэй хэлснээр нийгмийн эдийн засгийн дорвитой өсөлтөд хүрч чадсан байдгийг байна.
төрийн шинжилэл юуны түрүүнд иргэдэд өгөөж өгдөгөө. 2003 онд гүржийн дотоодын нийт төгтөн нь нэг хүнд оногт хэмжээ нь 970 амрикт доллар байсан болвол 2012 онд 4130 амрикт доллар болж 4 дахин өссөн байна. Авлигалынхаа үзүүлэлтээр дэлхийн ус 1336 дугаар байранд жагсаж байсан гүрж ус 2012 он гэхэд 100 байраар урагшилж 35 дугаар байранд орж ирсэн байна. Бизнес эрхлэхэд таатай нөхцлөөр 100д бичигдэж байсан ч реформын дараа эхний 8 бичигт хүртлээ сайжирчээ. Бизнес эрхлэлт бол иргэдийн тогтвортой амжиргааг дэмжих гол үзүүлэлт юм аа. Гадаадын жуулчдын тоо 1249 хувиар өссөн байгаа нь мөн гайхалтай жишээ. Жуулчны тоо нь тухайн улсын хөгжил сайн засаглалтад шууд хамааралтай байдаг нь тогтоогдсон зүйл юм аа. Эрсдэлтэй хөгжил муутай улсад зочлох хүсэлтэй хүний тоо эрс баг байдаг зөв тогтол бас бий. Гүржийн реформын хамгийн чухал нь хуулийн байгууллагуудад идэх иргэдийн итгэл 5% хүртэл унаж шалдаа бууж байсан 70% хүрч эрс дээрсэн бөгөөд одоо энэ төвшнгөөс доош орохгүй байгаа нь зөв тогтолтой засаглалыг зөв залдгийг илтгэх нэгэн үзүүлэлт болжээ. Би улс төрчид ард түмэндээ хандан уриалж байна. Улс төрийн тогтолцоогоо оновчтой, зэгцтэй, ил тод, иргэдэд өгөөжтэй болгон өөрчлөх хариуцлагатай бөгөөд гарцаагүй хийгдэх ёстой энэ үйлс нэгдэхийг бүгд эвлэлтэн нэгдэхийг та бүхнээс мөн хүсье. Реформоос хожих тал нь ард түмэн, хохирох нь төрийн эрх мэдлийн ашиглаж баяжсан олигарх цөөн байх болно. Реформоос хожих тал нь бусдын хийж чадсныг бид бас чадах ёстой. Хөгжлийн явцад гарч буй өөрчлөлтийг тусгаж, шинчлэлтийг хурдтай хийж чадсан нийгмүүд л хөгжил дэвшилд хүрдгээ. Нийгмийн сорилт шаардлыг даван туулсан бусад ард түмний жишээс бид бүтээлчээр суралцах ёстой. Эрх мэдэл горилсон, тулах тойрсон эрүүл дэмжлэг орхиж, тогтолцооны реформыг зоригтойгоор нэн дараа өглөөх нь Монгол улсын, Монголын ард түмний язгуур ирээшд бүрэн хийснэ. Үндэсний хэм нэгдлийг хангах үүргийг үндсэн хуулиар хүлээсэн албан тушаалтны хувьд ерөнхийлөгч миний бие зэгц шударга төр байгуулах улс төрийн реформыг бүх талаар дэмжин ажиллахаа мөн илэрхийлж байна. Учир нь Монголын ард түмний хэм нэгдлийг шударга төр хэрэгждэг хууль ард түмний элбэг баян амьдралд урт удаан хугацаанд хангам биелүүлж чадна. Монголчууд бид хамтдаа өөрчлөлт дэвшлийг хийж чадна. Гагц хүүнд нэгдэх хамтрахал чухал юм аа. Эрхэм гүшүүдээ, эрс шинжилэлд бэлтгэхдөө үндсэн хуулийн ард түмний хүсэл зорилгод нийцүүлэн өөрчилж тэднэр хилцүүлэн дэмжүүлэхдөө үүнийг эс хэвээс түүхэн хариуцлагаас сухтаасан хэрэг болно. Тогтолцооны эр шинжилэлд намынхан болон бүлэглэлийн явцуу эрх ашигын үүднээс хандваас үндэсний эрх ашигаас урамсантай дүүц хэмжээний гэмт хэрэг нүгэл болох болно. Цаг үе бидэнд эр шинжилгийг бас тулгаж байна. Үүнийг ард түмний өмнө хүлээх түүхэн хариуцлага хэмээн хүлээн авахдоо анхаарал тавьсанд баярлалаа. Амжилт хүсье. Мөнх Тэнгэрийн хүчнээр Монгол улс маань хөгжин бадарх болтугай. Баярлалаа тоо. Намрын ээлж чуулганы нээлтийн хурлаанд Монгол улсын ерөнхийлөгч үг хэллээ. Улсын хурлын 2018 оны намрын ээлж чуулганы нээлтийн ажиллагаа үгээр өндөрлөж байна.